явдлыг алуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Sedev хийгээд онцлох сэдэв. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг алуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Sedev хийгээд онцлох сэдэв. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг алуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Sedev хийгээд онцлох сэдэв. За сайн бацгаана уу? За та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. За тэгээд миний би онцлог сэдвийн нэвтрүүлгийг сэдвүүд хэлэлцтэйгээ хамтарч одоо ингээд хийж байгаа. Тэгээд янз бүрийн одоо юу гэдгийг хүмүүсээ ярьж байгаагаар бол одоо энэ нэвтрүүлэг их хүмүүстэй дуу хоолойгоо хүргэж гин. За тэгээд одоо Солонгост байсан ихч маань гэрлүүгээ хайрсан. За тэгээд Америкт байсан 4 залуу маань ажиллаар яваад очсон байгаа. Тэгээд Солонгост байсан 4 залуу маань биш ээ Америкт байсан 4 залуу маань явж ирсэн гэрлүүгээ хайрсан гэхлээр бидний нэвтрүүлэг одоо бас нэг үр дүнгээ олж байгаа юм болов уу гэж бодож байгаамаа. Тэгээд онцлог сэдв нэвтрүүлэгтээ та бүхэн бас цуг байгаарай. Энэ нь болохоор юу гэдгийг те гадаад байгаа монголчуудын дуу хоолой болгох үүднээс энэ нэвтрүүлгийг хийж байгаа. Тэрнээс гадаад мэдэн дээр байгаа зүйлүүдийг одоо юу гэдгийг те Америк, Солонгос ч гэдэг юм уу. За сүүлүүч одоо Украин, за Орос болсон үйл явдлууд гэдэг юм. Иймэрхүү мэдээллийг нэвтрүүл одоо хүргэхгүй байна. За тэгээд улс төрийн томчид маань тэр мэдээнүүдээ хүргээ явж байгаа. Тэгээд бид нар болохоор гадаад байгаа монголчуудын дуу хоолой болъё гэдэг утгаар л энэ нэвтрүүлгийг хийж байгаа. За тэгээд урд нь Америк, Солонгост байгаа иргэнтэйгээ хоёр ч удаа бас холбогдсон. Оросд байгаа хүнтэй холбогдсон, Америкт байгаа хүнтэй холбогдсон. За өнөөдөр болохоор Италид байгаа алтансүхтэйгээ холбогдож байгаа. За тэгээ бүгдээ наашаарлаа анхаарлаа хандуулаарай. Тэгээд өнөөдөр алтансүхтэйгээ холбогдож бүгдээ Италид байгаа монголчуудын талаар бүгднгийн сайхан сонсноо. За сайн алтансүхэ. Сүхэ байна уу? Сайн байна уу? Байна уу? Байна. Над сонсогдоод байна. За миний чихэн дээрээс орж байгаа тийм. За алтансүхэ яриа бол орж ирж байгаа. Байна уу? Байна уу? За маань сүхгийн яриа болохоор манай эфир дээр бол орж ирээд байна. Надад бол ерөөсөө сонсогдсон. За энэ сайхан өдрийн хүргэе да. За ачаар. За өчний чанал болох шаардлагатай. Байна. За манай эфирийн найруулагч маань энэ чихвчийг маань энэ ерөөсөө орж гарч байгаа нь сонсогдоод байгаа. Манай сүгээр ерөөсөө сонсогдохгүй байгаа тийм. Байна. Над сонсогдоод байна. За. Энэ яа. Одоо хэлчихв. За одоо сүхэргүй уцаага залгаадах юм да.
Bueno. Ийм болохгүй. Энэ хооронд бид нар одоо микрофон хязгаарлах юм да. Байна нэг бол сонсож байна. Бан. За. Одоо хэдүүл халууцсан. Одоо зүгээр нь. За. Байна. Бан. За. Яран одоо сонсож байна. Сүгэ. Сонсож байна. Оо за. За орсон шүү. За манай сүгэ үзэг шам 7 доо. Тэгэл одоо өөрийгөө танилцуулна. Товчхон танилцуулаад тэгээд явна да. За наваа Алтансүх гэдэг юм аа. Европт гэр бүл аавч ингээд хүний газар ажиллаж амьдарч байна да. За. Европт одоо 13 жил амьдарч байна. Яг одоогоор Италийн Напол. Италийн айл хотод Напол гэдэг хотод байгаа шүү манай сүгэ. За. Тэгээ одоо юунд Италид бол одоо хичнээн монголчууд байна. Ер нь тэр элчингийн Ромд элчингийн ярьцлагыг сонссон нэг аваад байдаг юм шүү. Манай хотод бол нэг манайхаас гадна 2 гэр бүл байдаг гэсэн. Оо за. Танаа хотод. Тэгээ яг энэ хотод. За. Тэр чинь нөгөө Напол боошоо болохоор оюутнууд голцоо тэр Милан, Венец ч юм уу тэгээ дээшгээ их байдаг нэ. Юу сайн мэдгүй. Тэгээд за манай сүгэ маань бол одоо аав ээжтэйгээ ингээд амьдарч байна. За наачин монголчуудын мэдээлэл. За тэгээд Италиар өөр хотуудаар байгаа Италид амьдарч байгаа монголчуудын мэдээллийг л бид нар л авах гээд байгаа юм л да. Тэгээд одоо энэ өвчний үеэр одоо та хэд маань яаж вэ? Одоо ажил төрөлч бас зогсчоод жоохон хэцүү байна уу? Яаж вэ? Одоо хүүхдүүд ч одоо сургууль соёлдоо явахгүй тэгэл хаагдаад л боогдмол байгаад л байна уу? Тийм ер нь бол карантинд одоо ерөнхийдөө яг 2 сар тууштай байлаа. Италид одоо би Францад манай аав ээж хүүхэд мөн ах トゥ нар. Тэгээ хүүхэд бол ерөөсөө сургуульд Франц карантинж эхлэх вахтанд би шууд уцаар шууд болиулсан. Тийм ээ сургууль сурах гэж одоо өвчин тусчвал бас юу болох юм бэ? Оюутнууд чинь ямар ч замраагүй байдаг штэ. Тийм болгоомжлох байхгүй. Тэр утгаар нэг болиулсан. Одоо хүртэл манай хүүхдээс нэг ч гараагүй байгаа. Тэгээд хүүхдтэй тэгээд аав ээжтэй санаа зовхондоо манай хувьд л яг санаа залуу хүмүүс юм жаргайг болов гэж бодох юм. Тэ. Одоо нөгөө хөвшин настай улсууд бас жоохон энэ өвчнөр ч юм уус өвдөх магадлал бас хайрцангуй их байгаад байгаа шүү дээ. Тэ. Харин тийм ээ. Тэр нь жоохон амар асуудал байна. Тэгээд ерөнхийдөө за ямарсан Франц бол ажилгүйдлийн мөнгө төгрөгийг бас тэтгэмжүүдэд нэмж байгаа сураг байлаа. Франц засгийн газар нь. За Итали бол янз бүрийн тийм ерөөсөө би сонсоогүй. Нэг тэлийн ойлгохгүй, хоёр тийм монголчууд ярихгүй байгаа. Швейцарт болохоор бичиг баримтгүй цагаач биш хамаагүй. Бичиг баримтгүй хүмүүстээ 1000 евро, 1500 евро гэж нэг хүнд нэг удаа юм уу да тэгж олгоод байгаа юм байл шүү. Тэгэхээр энийг үзэж байгаа Швейцарт хараар амьдардаг байсан ч хамаагүй тийм бичиг баримтгүй хүмүүс тийм ээ. Тиймэрхүү статустай хүмүүс бас очоод тэр мөнгөнд авчруулаас амьдралд нь хэрэгтэй юм болов уу? Тэ одоо автобус унаа машин дэргийнхаа бас нэг мөнгөийг хийгээд авах боломжтой байна да тий. Герман болохоор ерөнхийдөө хоол ундны авах бас Швейцарт хэцүү шүү дээ. Тэ. Ерөнхийдөө Европын холбоонд одоо юу гэдэг нь те мөнгө цуглуулна гэхээсээ илүү зүгээр л тэр тухайн орондоо гайгүй амьдарч яхах нь тэр л их гоё гол нь байгаад байгаа шүү дээ тий. Тэгээ хамгийн гол нь эрүүл газар тэгээд нэг хамгийн гол бид чинь ерөөсөө ийм бодолтой байгаа шүү дээ.
үр хүүхдүүдээ нэг хилтэй уустай жоохон боловсралтай болгоод авчаал гэсэн бодолтой. Хүний газар ажиллаж амьдч байна. Тий. Яг хайхтар мөнгө цуглуулад байгаа юм байхгүй? Тийм бол байхгүй. Тий. Сайхан орчин тэгэл хүүхдүүд аав ээжгээ сайхан өсгөөд ингээд авчийлээ гэсэн бодолтой байгаа шүү дээ, тий. Тэгээ ерөнхийдөө бол юм баггүй. Франц улсад ямар ч байсан ямарваа өвчтөн хүн түнгэн бүх хэлбэрийн өвчнийг өргөн хөвчлөдөг байхгүй юу? Гол утга нь. Тэгээд германч үстэй юм байлээ. Тий. Түнд ингээд өргөн хөвчлөдөд авчнаа гэдэг чинь бас бидэрт хэрэгтэй. Хамгийн аав ээжигээ л ирүүл байлгах зорилготой бас. Тий. Тэгээ ерөнхийдөө одоо юу гэдгийг хүний эрхийг дээдлсэн орнуудад чинь бид нар ч бас нэг ажиллаж амьдрах бас их дуртай байгаад байдаг. Яагаад гэвэл тэр орнууд нь одоо юу гэдгийг хүнд хандах за тэгээд нэг хүмүүлгийн талдаа бүх зүйлүүд нь их гоё одоо нээлттэй байдаг болохоор тэгж л байгаад байна л та тий. Гэхдээ яг зүгээр цагаачийн статусын хууль нь яг нэг олон улсын тийм цагаачийн тийм хууль мөл байгаа. Тэрэндээ зөвхөн явж байгаа бол чиг. Жишээ нь Франц, Германч энэ улсууд нь цагаачийн тэр хууль нь байхгүй байх юм бол айгүй расист. Тэр нөө хүний төлөө мөлөө гэсэн тийм ер нь бол хэцүү шүү. Яг үнэ. Ер нь малаас дөрвөлчих гээл, нохоноос дөрвөлчих гээл ер нь тийм хууль байдгийг. Тэгтээ Европын олонд ч нэг бие биенийг өвгөсгээл тэгэл ядаргаатай байдаг юм л та тий. Хэцүү. Одоо Францууд нь ч англиар аягүй дургуй албаар ярихгүй ч юм. Аягүй тийм насив. Би англи хүн байна гэхэлэр англи гэж ямар улс байт юм бэ гэж асуудаг тий. Тийм байлаа. Бие биенийг аягүй муухай тийм Европын ч нэг тиймэрхүү байт юм да. Би ч бас нэг англид бас байж исэн болохоор бас наа зовлог гэж юм бас сайн мэднэ. Тэгэл яг байсан бол сайн гэж байгаа. Итали, Испанч гэдэг юм уу одоо юу гэдэг өөр Германы үндэстнүүд ингээл орж ирэхэд чинь тэгэл одоо юу гэдэг Герман гэхэлэр юуг нэ Germany гэж ямар улс байт юм бэ гэж асуудаг байдсан айгүй зөв. Мэдчихэл байгаа ш надад болсон тэгэл бие бинийгээ мэдчихлээ. Тэгээ бие бинийгээ нэг жоохон өгүүлсэн маягтай л тэгэл байгаад байдаг. Ялангуяа одоо юу гэдэг хажууталд байгаа одоо Шотланд, Ирланд за тэгэл одоо юу гэдэг Умард Ирландын нэгдсэн ван тулсд байгаа бүхэл одоо юу гэдэг Арлын хэдэн орнуудынхаа хоорондоо англиар ярьдсан байж л тэгэл ойлгож ойлгохгүй юм шиг дүр царай үзүүлээл бие бинийгээ доош нь чихэл тэгэл байж л одоо маа найзууд бас Италид одоо наанч нь бас нэг хоёр найз байдгийн. Тэгээд их гоё байгальтай тэгээд их дулаан уур амьсгалтай л гэж ярьдгийн. Хүрээдрүүлстэй амар гоё газар шүү дээ. Тэтгэл их тогтно. За би Европт ах ирээд Чехт очилаа. Австри, Франц, Бельгик гэж байгаа. Дараа нь Итали руу нэг машинтай орж ирээд зүгээр ингээл хилээр нь ороод өдөр ингээл ороод гэсэн чинь нээхгүй нутагтаа очсон санагдал. Монголдоо явж байгаа юм шиг санагдал. Айгүй юм дотн байсан надаа. Цаг уур нь урагшаага болохоор илүү зөөлөн дулаахан уур амьсгалтай. Хүмүүс нь ч гэсэн Италичууд юм гэдэг тийм айгүй шулуухан яг монголчууд шиг л харьцаатай байсан. Тэр утгаараа 50 амгалан тэгэл нэг жоохон юм үтсэн улсууд шиг те. Ер нь бол тийм расист зам юм ер нь айгүй шүү. Нэг реалны малны юм бол байхгүй тий. Өчигдөр би нэг энэ Red Bull авах гэдэг дэлгүүр орлоо л та. Гадуур нэг гарахгүй байгаа гэхдээ маска зүгэл орж байгаа. Тэгээ орсон чинь наваа хужаагаар удцсан юм байна л та. Тэгсэн өөдөөс хараад бүр яраа байгаа байхгүй. Эцэн нэг залуу байсан. Урд нь бас юм авч ирсэн юм шиг. Бүр яралцаад чамд тань тий. Тэгээ мэдчихсэн байхгүй. Тэнгүүд наваа хужаагаар бодсон байсан байл та. Тэгэхээр өөдөөс нь харсч бүр ингээд яраагаад битий болтгоо тэгэхээр гэсэн чинь өөдөөс харахад I from Mongolia, I not China, not Corona. Тэгвэл хамгийн гол нь багталтаа хэлж байгаа миний нэг юм бол ерөөсөө Монгол одоогоор нэг ч корона байхгүй. Энийг амар гоё өнгөцөж байна. Манай монголчууд аягаар хэлсэн шүү дээ.
Тэгээ өнөөдөр ч одоо энэ бас ялтын баярын өдөр шүү дээ. Тэрс одоо монголчууд маань бүгдийг ялж байгаа гэдэг одоо манайхан бүгд л харуулж штэ. Айгуу мундаг байна. Нөгөө Монголд байсан нэг тараасан Франц тэгэл дараагийн улсуудын бүгднгийн эдгээгээд явууллаа шүү дээ. Одоогоор 13 гэдгцэн байж. Нэг ч үдик л алга байна. Энэ зүгээр Монголын инженерийн боё. Энэ боё. Энэ ч болохоор яг ялтын баярын өдөр бас. Гоё. Яа. Хаас олж авпаа өгшөө. Энэ өвөл би Чехт очиод хараад. За. Төвөөс нь Орос дэлгүүрээс судалж авч ирсэн. 20 евро гэсэн. Яа. Наачаас гоё харагдсан. Тэгээд ялтын баярын мэнд бас Монголчуудаа энэ зүгээр Оросуудын баяр. Монголчуудаа ялтын баярын мэнд. Монголчуудын баяр. Одоо юу гэдэнтэй дэлхийн 2 дугаар дай өндөрлж явцад одоо юу гэдэнтэй Япончууд халах болоор дайрж орж ирээд энэ нэг жижиг улсыг эзэлчихье гэсэн бодолтойгоор орж ирэхэд нь Оросууд маань бас одоо бидэнд туслаа тэр халах голын дайн гэдэг чинь одоо юу гэдэг дэлхийдээ түүхэнд байхгүй одоо 6 хэд гэсэн битээ би бас сайн тоомгийг мэдэхгүй байгаад байна. Танк хуйгт оролцсон. За тэгээ дээрэс нь дэлхийд хэмжээний сквадрыг оролцсон гэж ярьдаг юм шүү дээ. Тэгээ нөгөө агаарын тулаан ч бас одоо бас халах гол болсон юм байл шүү дээ. Тэгэхээр бид нар бол одоо энэ ялтын баярыг тэмдэглэхээс өөр арга байхгүй. Яалтчгүй одоо Орос Монгол ахын дүүсийн одоо баярын байлгүй яах вэ? За одоо би очиж байгаа бол одоо тэгэл Орос Чапацаганаа өмсөж байгаа бол тэгэл нөгөө Орос улаан цэргийн над нэг тийм юу байдیں۔ 1917 оны үеийн Орос улаан цэргийн бас яг ийм малгайцлага бас байдгийн. Тэгээ одоо тэрийг одоо хилээд яг ямар ч хэлсэн тэгэл кино үлдээрээс туусан нэг тийм малгай байдгийг надаа. Туугаад. За хоёлоо одоо энэ ч болохоор юу шүү. Санал сэтгэлүүдийг хоёлоо одоо бас уншиж явахгүй болохгүй. Манайхан одоо бүгдээрээ энэ лайвыг үзэж байгаа. Тэгээд чи хоёрыг бол олон сайхан монголчууд маань үзэж байгаа шүү. За тэгээд инхээ амгалан маань байнга орж ирдэг хүн байгаа. Амра маань бас үзэж байна. За тэгээд фэйсбүүкээс ч гэсэн чи бид хоёрт бас мент хүргээд бас мессежээс чивцсэн шүү дээ цаад болж байна. Хөөрхөн. За баярлалаа. Гайгүй хоёр царай муутай залуу орж ийн муучин тэгэл энд мессеж чивцсэн байна. За тэгээд энэ санцоо гэдэг одоо манай иргэн маань одоо байнга ордог юм байнамаа. Сайн уу гэсэн байна. Сайн маань орж ирсэн байна. Эрхэм дондог гэдэг хүн орж ирсэн байна. Алтансүх чихвч зөвүүл царгихгүй сонсогдох байх маш их царгил сонсогдож байна гэж. Манай сүүч одоо бас өөрөө тийм гоё баргил хоолойтой байгаа. Тэгээ одоо хипхоп хамтлагт одоо бас байсан хүн байгаа гэж. Айл хамтлаг үлээ. Энэ надад чихвч байхгүй шүү хүмүүсээ. Тэгээ хүүхдүүд аваад алгуулчтай юм дөө. Тэгэл утсандаа хийгээл аваад алгуулчихсан. Франц бодчиход ирчээ. За манай иш чин зөрөг маань байнга орж ирдэг оролцогч байгаа. За инхээ амгалан амар царгаад сайн сонсогдохгүй байна гэсэн. За сан цоо маань бас мессежсэн байна. Дажгүй сонсогдож байна. Бие сайн бодоод өөрийгөө болон бусдыг хүндлэн маска сайн зүүцгээгээрэй л гэж байна. Тэгээ артлан дандаа ийм явуулсан шээ. Ийм тавыг явуулсан шээ. За манай сан цоо маань одоо дээрэс нь би ч одоо энэ нэг эможиг одоо дөөрөх гэж одоо өстө махаа иддэг шүү дээ. Манайхан чадаад дөөрөлөхгүй болохгүй гэдэл. Ингээд энэ дээрээсээ нэг хөлсөн тусалсан тийм смайл байна.
Тэ манай сан цоо манаас явуулсан. Гүү. Энэ нөгөө нэг тачунтлаа инээж байгаа л царай явахгүй. Тэ. За манай мөнх соёл маань энэ солонгосоос иргэдэд татахгүй бол сая баар саваар тараасан нөхрийн явсан газар монголчууд их явсан л гин шүү гэж байна. Энэ бас ийм болохгүй юм ба шүү. За тэгээ инхээ хамгаалмал ялтын баярын мэнд оол гэсэн байна. За бүгдээрэнд нь ялтын баярын мэнд хүргэе. За сан цоо маань идэвхтэй байцгаарай гэж байна. Хаач явсан Монгол үндэстнэрээ бахархах сайхан шүү л гэж байна. Батцэг Ганбаатар. Балдан генерал. Манай энэ балдан генерал бол байнга орж ирдэг хүн. Вау, малгай супер вэ шүү л гэж байна. Саруул өөлөх нүдэ хаа гинэ. Харин би сая өөлчих гал энэ бас. Сан цоо маань эх орноо их санжтэй зорилгоо биелүүлээд эх орондоо ирээд хувь нэмрээ оруулаарай. Тэгээд дахиад ийм лайк дарсан байх шүү. 3. Баярын мэнд хүргье. Тэнгүүтээ ийм смайл байна. Дөрөв шиг шүү. Ардлт нь солиод дуудулчих. Пүн. За, одоо би энэ болгоныг хэлбэл их дамжуулах гэж оролддог юм байна да. За, саруул маань ийм том залуу байж шүү дээ л гэж байна. За. Баттогтох. Энэ байнга орж ирдэг хүн байна. Зүгээр сонсогдож байна л гэж байна. Сан цоо маань зүгээр байна л гэж байна. За, Баттогтох Баатархуу бас орж ирсэн байна. Багууна Батурж ямар хамтлагт байсан бэ? Манай Алтансүх гэж байна. Хэлээч. Би ч нөгөө нэг 97 онд манай анх дайм байт харцах дээрс очилаа. Харцах дээр зогсчихлаа. За харцах найрч надад бэлжсэн. Тэгээд дуулж муусан багтаа найзууд болсон. Би зөвхөн шоуманыг үүнгүй бас нэг менежмент хийгээл явсан л да. Менежер нь хийгээд. Яваад тийм юм да. Манаас хөөч баг продюсер байсан юм шүү. Яг албаас их биш гэж мэрэж. Тэгээд би энэ туслаад явдаг гэсэн тий. Би таниустай амаа онд үлээ өгшөө. Чи 97 98 онд анх менежер болсон. Амаа менежер байсан юм. Тийм шүү. Одоо бадарч. Дэлхийд орой явж байгаа хүн. Энэ талигаас хөвөлдрөгч бас мэдэн штэ. Бидний үеийн. Манай хар төгөө юу? Тэр нөө нэвтрүүлэг хөтлөгч байсан. Тий. Хөтлөгч. Гэрлээ сонгохтой байсан. Тэр өөргөө тайлбараад болсон. Тэр чинь бас манай хамтлагийн менежер байсан. Тий, манай төгөө хөтлөгчтэй байсан штэ. Гоё штэ. Өчигдөр өгшин бас нэг хипхопын All Stars гэдэг дуунуудыг бас 2-3 дуу сонслоо. Дундаас нь одоо өнгөрцөн найзууд бас зөндөө байх юм да. Тэгээд юм гэж үсэлтэй яриа. Хайрын тэгээд манай за өнгөрсөн хүмүүсийг одоо яриад байгаа. Хүмүүс мэдж байгаа юм шиг. Тий. Өнөөдрөө сайн өнгөрцгай. Тэгээд ангол монголчуудынхаа төлөө хүний газраас хүн юу хийж чадах вэ? Тэр болгоныгоо сайхан түн түгээгээд хүргээ явуучих бас Монгол хөгжихгүй юм бол байхгүй шүү дээ. Тий. Тэгээ одоо нэг санаад байгаа асуудал байгаа монголчуудын асуудал амар хэцүү байна. Баттогтох цааш нь уламжлалтай гүн хөргөл тий. Тэнд бол маш олон тийм нөгөө лам сургуулаар явсан 10-аас хэдэн насны айгүй өөрхөн өвгүүд байна. За тэр өвчтөе зовлонтой аав ээж нь хүүхдүүд аваад очиж хүмүүсээс байд юм байна гэсэн. Хайр. Эдгээр айгүй хэцүү асуудалтай байна да гэсэн мэдээлэл байна да миний хувьд бол. Харин тийм ээ. Одоо улс орон болгонд одоо Монгол руугаа хэрэгсэн монголчууд маань зөндөө байна. Тэгээ айлч элчин сайдын яам нь бидэртэй хандаж одоо юу гэдэг нь те дөрөвтэй хариу өгөхгүй тэгээд түрүү би нэвтрүүлэг эхлэхийнхаа өмнө бас хэлсэн.
Солонгост байгаа нэг зайлд тэр ихч маань бол одоо юу гэдэг нь дунд говийн малчин ихч байхгүй. Тэгсэн чинь одоо тэр ихч маань элчин сайдын яамд одоо өргөдөл гаргахтай бүгд найрамдах Монгол ард улсын элчин сайдын яамд хандах нь гэж бүр хаяглаад битсэн байгаа байхгүй айгүй ч. Тэнгүүд тэр хүн чинь одоо өндөр насалсан хүн баг Монгол улс чинь Монгол улс гэж босноо мдээгүй зайлвал нөгөө Солонгост очсон тэгээд гэрлэгөө харих гад байдаг. Тэгээд бүгд найрамдах ямар сандал бүгд найрамдах Монгол улсад гэж хаяглахтай элчин сайдын яамд гэж хандахтай зайлвалтай. Тэгээд тэр ихчийг маань ямар ч байсан Монгол руу нь явуулсан. Тэгээд Америкт байсан нөгөө нэг улсын ажиллаар явсан нэг 4 залуу байгаа. Онгоцны хөтөлбөр толгой оргодоол тэгээд зайл нэг Америкт байгаа монголчуудын холбооны гээд нэг бас нэг залуу тэд нар тусуулаад очиж нөгөө нэг одоо нэг шинжилгээг нь бас өгүүлээд буцаагаад онгоцны бодол дээр навьдсан мөлий тэр залуучуудыг маань одоо юу гэдгийг дараагийн ээлжинд тэгээд тавьсан байснаа болоод мэдгүй одоо би яг зөвхөн энэ нэвтрүүлгийн утга учир юм уу эсвэл одоо юу гэдгийг тэр залуучуудад одоо бид нар тусласан туслаагүйгаа би бас сайн мэдгүй байна. Гэхдээ ямар ч байсан Америкт байгаа нөгөө нэг холбогдсон нөгөө нэг Андрей Туяа маань бид нар лөө бас мэдгдэл хийсэ. Тэгээ нөгөө 4 залууг чи ямар ч байсан дараагийн ээлжинд биш яг энэ удаагийнхаар нь аваад явахаар боллоо. Одоо Монгол руу явахаар болчлоо. Та нартай их баярлалаа гэд бид нар лөө бас нөгөө нэг мессеж бичсэн байлээ. Тэгэхээр бид нар одоо бас энэ нэвтрүүлэг маань бас хүрж байгаа юм болов уу гэж бодож байгаа шүү дээ. Тэг ерөнхийдөө сошиал интернет орчин бол ерөнхийдөө цаг үеөө нэг үеөө бол бас төмөнд хүрдэг болсон. Дээд чүлийн чихэнд бас хүрдэг болчиход байна шүү дээ. Жишээлх чи одоо саяхан баар сав нээхэд ямар олон хүмүүс алханд орж байгаагүй гэж баарн түүж олцлоо зогсож ирсэн. Энийг хэвлэл мэдээллийн хэд болгосноор тэр баар савын бүгдийг хаалаа, тийм ээ. Хэрэггүй шийдвэрүүдийг бүгдийг сайхан ингээл хамгийн гол нь тэр болгонд л дээшгээ хүрээд байна гэж чинь маш зөвл байна л да. Тий. Бид ч одоо чинийгээрээ л ингээл яаж байна. Би ч одоо ер нь нэг 2000 оноос ахвалаад ер нь нэг телевиз радиогийн салбарт л ер нь ажилласан юм байгаа. Тэгээд одоо тэгээ болчоод өөрийнхөө үндсэн ажлыг хийгээл байжсэн. Тэгээ ямар ч байсан манай Sedev телевизийн хамт олон маань надад бас нэг юм урилга өгөөд тэгээд би энэ нэвтрүүлгийг одоо юу гэдгийгтэй хүнийхээ үүднээс хувь хүнийхээ үүднээс нэгнийхээ одоо хариуцлагыг бодоод ямар ч байсан энэ хамт олонтой бас нэгдээд ийм нэвтрүүлэг бас хийгээд байгаа. Тэгээ бас манай киноноор маань бас юугүй байгаа. Зайлвал зарим нэг нь торгуулаад тэгэл бас жоохон бүгдээрээ бас зогсон байдалд бас орчод байгаа. Гэхдээ яг зүгээр би бас цаг заваа одоо дайчлан барин одоо тэгэл энэ ажилд нь бас тус болохгүй л тэгээд Sedev телевизийн хамт олонтой бас ингэ байж байгаа шүү. Энийг бас сайн ойлгоорой. Тэгээ намайг ч одоо нэг хийх юмгүй үнлийн юм хийгээ суугаад байна л гэж бодоод байгаа шүү. Тэгээ ингэсэн байна. Сүхэ. Балдан генерал гэдэг хүн маань корона Италид ямар шүү байгаа талаар зочноороо яриулъя гэсэн байна. Тэгээ одоо энэний талаар одоо бас дэлгэрэнгүй яриач. Би ингэж бодоод байгаа. Италийнхаа иргэдтэй яаж ханддгийг харин гадны иргэдэд одоо бас яаж ханддгийг гэдэг талаар л асуумаар байгаа юм л да. За Италичууд Итали иргэндээ мэдээж эмнэлгийн тусламжаа бол үзүүлэх байх. Гэхдээ ерөнхийдөө өвчтөе хүмүүс нь манай энэ дүүрэгтэд 30 өвчтөе хүн гарсан байлаа. Бүгднгийн гэрийнх нь 20-нд оруулсан гэж эмнэлэг дээр аваагүй гэсэн. Тэгээд өвчин ингээд нөгөө биеийг хүндрээд их юм бол эмнэлгөө татна гэсэн. Гэхдээ хамгал эмнэлгийнх нь болцоо айгүй муутай байгаа юм шиг байлаа. За тэгээд гадны иргэдтэй бол яаж яг ямар шугамаар эмнэлэг нь яаж харьцаж байгаа хэмжилж байгаа үгүй юу тэрийг бол сайн мэдэхгүй. Өөрөө хараагүй болохоор зүгээр энэ телевизээр ингээд гарч байгааг нь харахад бол зогсоо цаг бол манай энд ч хүртэл эмнэлгийн машин сүжиггүй юм байна. Тэгээд телевизээр ингээд байнга л нэг коронагийн тухай
болол байна л да. Одоогоор ерөнхийдөө сая өдөр сая өдрөөс одоо бараг 7 хоногийн өмнөөс гэсэн үг л дээ. тий. Хөл хорооны ерөнхийдөө сулдаад худалдаа гаралж байгаа тийм ээ бизнес цэвэргүй чиглэлийн хөл хороонд суллаад ямарчаас арай гайгүй хүмүүс нь гадаа гараад их явжлаа л да. Гэхдээ нэг айж байгаа асуудал бол спонсорч нь тийм хөл хороомоор тавигдсны яг дараа огцом нэмэгдсэн гэсэн. Тэр шиг бас нэмэгдэх нь үгүй юу би бас хараад байна л да. Тэгээ яг зөвхөн споныг бодод арай гайгүй байна. Энэ санаа зовж тэгээд байж юм да. Ер нь бол гадуур багтаа заавал маркетаа гарах шүү дээ. Тийм дүнтэй болсон одоо тийм л байна. За энэ манай Баттогтох маань байнгын ордын зураг өөрчилж тэгээд ингэсэн байна бас хөөрхөн. Зочноосоо юм асууж ярилцаач, комент яах вэ? Гол нь зочинтойгоо ярилцъя л гэж байна. За санцоо Итали дахь коронавирус хэрэг байна? Монголчууд ямар хөө байна да? Хавчилт хэрэг байна? Ямар арга хэмжээ авч байна? Гадаадынханд хэрэг хандаж байна да гэж саяны талаар бас ярьсан шүү. За цэгийн цэцэг гэж энэ зочноо төлхөө яриулмаар байна л гэсэн байна. За манайс хүүгийн яриг сонсох сонирхолтой улсууд бүгдээрээ байна. Ер нь бол гол нь бол одоо бид нар зочинтойгоо ярих байгаа. Тэрийг ойлгоорой бас. Сая орж ирлээ. Фейст байгаа монголчуудаа гэртээ урьж байна гэд мэдээлэл яваад байсан. Ах байна штэ. Тэр юу болсон бэ гэнэ? За. Тий. Чамайг нэг юу яасан гэж штэ. Яг энэ этап яг нэг хэсэг шууд болсон шүү дээ нөгөө. Үнэ юм уу? Үнэ өрсөн. За. Тэгээд нөгөө нэг оюутан залуучууд нөгөө нэг оюутны байр нь хаагдаад нөгөө сургууль нь хаагдаад очих оронгүй гэр оронгүй болчлоо. Айгүй хэцүү байна гэл Америкт тийм байна, Инд тийм байна гэл улс тийм явуулсан. Солонгос ч тийм байгаад байсан шүү дээ. Тэгээ нөгөө улсын нөгөө нэг Монгол улс нөгөө иргэдэд нэг дор татаад авч чадахгүй тэр олон 100,000 хүнийг. Тэгэхээр тухайн амьдарч байгаа газар нь хөлөө олцсон ч юм уу те. Жишээ нь амьдралаа олцсон ийм байр савтай оюутнуудыг бодвол хамаагүй бие даацсан тийм хүмүүс нь өөрсдөө саналаар гэр орондоо ядарсан хэдэн монгол залуучуудаа ядаж ингээд амьдруулаач энэ 20 цаар тавигдал гэсэн утгаар бид энэ мессеж хүргэсэн. Зүгээр Монгол коммент нэвтрүүлгийн доор зөв коммент хийсэн тэрийг популяц маань скриншот хийж аваад түмэн түгээгээл тэгэл нэг телевиз нь ямар нөлөөд бас нэг ярилцлага аваад байсан юм аа. Тэгээ яг зүгээр энэний дагуу намайг тэгснээс хойш улсад чехэд парагд те. Өнгөтэй Германд Берлин биш үү? Чи маш олон оюутнууд байдаг. Эндхийн нэг шигээ даацсан гэр бүлээр амьддаг монголчууд маань оюутнууд маань манай тэдэн өвгний оронтой байшгүй барга палас байшгүй те. За байна. Тэгэхээр манай дээр амьдарч болно шүү. Ич цоохонгүй шууд ирээрээ гэл ийм гой нөхөрсөг байдал үүссэн л те. Тэгэхээр бас тэр нь бас нэмэр болсон бодод байгаа. Бас те. Тэгэлгүй яах юм. Бид нар чинь цөөхөлгнээс л 3 сая 200 хүн нэг хотын хэмжээний л хүн амьтаа. Тэгэхээр одоо энэ цөөхөн үнэл хамгаалах бол хэн хамгаалах? Тий. Улс нь хамгаалахгүй. Элчилсэд яамнууд нь хамгаалахгүй. Тэгээ жоохон тэмхүү байгаа. Коронавирус. Харин тийм билээ. Элчингүүд хаалгаа хаагаад утсаа авахгүй маа нэг дүү би нөгөө солонгостойгоо Бачаатайгаа холбогдоод ингэсний дараа маргааш нь би тэнд манай хамаатны дүү байдгийн бямцх тэгээд дүүтэйгээ ярьлаа. За тэгэл маа найз эхнэр байдгийн зулаа гэд би бүгдэнтэй нь ярьлаа. Арай л хүн чанаргүй маа. Одоо тэгээ мэдэхгүй тэр элчин болохоор ч юм уу одоо шинэ ойлгох болохоор ч юм уу монгол хүн биш болчихдг юм болов. Өөрөөр би ойлгоогүй харин бас. Тэгээ би чинь 2-3 нэвтрүүлгээр дамжуулж хэлээд байгаа юм. Та нарт одоо яг хүн чанар дутчих шүү л гэж би хэлээд байгаа. Гэхдээ яг тэр нэг улсын онцгой комиссийн шийдвэрийг хүлээж болно. Гэхдээ элчин сайдын яамныхаа хэмжээнд биш юма гэхэд ядаад монгол хүн гэдгээ бодоод
За нэг ийм асуудал болоод байна шүү. Та нарын эний чинь ингээд сонссон одоо юу гэдгийг мессеж авлаа. Уцаа бид нар байн гасаалтай байгаа шүү ч гэх юм. Иймэрхүү юм хилээд ээж болдгоо юм уу? Би бас тэрийг л гайхаад байна. Тэгэд одоо хамгийн гол нь элчингүүдийн тогтолцоо аягүй сонир. Одоо энэ жилийн сонгуул болсон заяа. Тий. Сонгуулаар өөрсөлдөөд гарсан улсын хурлаас суугаад гараагүй нөгөө намынхан ч юм. Гараагүй нэг хэсэг нь элчингээр тухайн улсыг төмлөгчөд гатнатай. Энэ байдлыг одоо боловсруулах хэрэгтэй. Энэ тухайн улсад ажиллаж амьдарч сурч байгаа тэр иргэдийн одоо нэг санал хүсэлтээр тэр хүмүүсийг тодорхойлж яг тэр хэл устдаа хүмүүсийг тодорхойлж байх хэрэгтэй байна. Тэгэхгүй бол ерөөсөө Монгол улсаа төлөөлж очих биш. Монгол улсын иргэдэд хамгаалах биш. Зүгээр л үний газар очиж хартай бидний 8 аяг л өгч. Үний газар очиж зүгээр худалдаа харилцааны 8 аяг л өгч. Тэдгээр нь яах гэж яваад байгаа. Энэ байдлыг ерөөсөө одоо амар их энэ талаар ярьдаг л та. Ингээл цаашлаад бас улс төр зүгөөл бас болох. Гэхдээ би миний улс төр мэддэг гэж байх тийм. Миний үйл бодол. Тэгэл өөрөө ярьдаг. Монгол улсын нэг иргэн хүний л одоо үзэл бодлоо хэлж байгаа байдал шүү дээ. Одоо тэр одоо ямар тэр намтай энэ намтай гэж бид нар юм яриаггүй шүү дээ болно. Тэ. Яа. Ерөнхийдөө монголчууд тэгж бас бодож байгаа. Энэ тоодчгүй байсан. Одоо хүний газар ихэвчлэн тэгэл нутгаа санах юм байна. Хүний газар гадаад орноос Монгол улсаа гаднаас харахаар шал өөр үнцэг харагдсан юм байл юм байна. Тий. Чаашаа дотроо мэдэхгүй. Харин тийм ээ. Яг зөвөр нөгөө улстай байхдаа бол улсын төлөө санаа зовдгоо. Тий. Тэнгүүтээ яг нөгөө гадаад ингээ байхаар улсаа бодоод яаж одоо хөгжүүлэх үү, яаж аврах уу ч гэдэг юм уу. Миний чадах юу байдаг бол гэж боддөг юм билүү хүн. Тий. Тий. Хөшин ч гэсэн бас жам шиг яг тэгээ бодож байна хөө. Тэгэл одоо хүний газрыг хартаа за энэ иймтэй за энэ Монголд ингээ хэрэгжүүлэх болох юм байна гэж бодож байгаа байхгүй. Тэгэл ингээд хараад хэрэгжиж байгаа ч юм болох байна. Гэтэ ер нь яг юм улс ингээд ер нь ямар нэгэн хөгжөлтэй заавал нэг юм үе шатыг давдаг л гэсэн л дээ. Гэхдээ тэрийг заавал ингэж удаан хөгжүүлж удаан үе шат цаг хугацаа алдах шаардлага байдаг юм болов. Айгу хурдтай хөгжчихмөр санагдаад байна шүү дээ. Ийм цог уусаа хөрөж нэг хотын байны хүн амтай байж юу аа. Тэгээ эхлүүлээ хийж байна. Тий. Энэ дээр байгаа улсууч одоо биднийг нэг харанхуй бүдүүлгээр нь тэгэл нэг соёл боловсралгүй байлгах бодолтой байгаа шүү дээ. Тэр цаг өнгөрсөн л доо. Монголчууд бүгд үгүй байгаа л да. Дээрээс нь Facebook орчин, сошиал интернет орчин хүн болгон одоо энд орж байна. Хүн болгон энэгээр мэдээлэл авч байна. Хүн болгон нууж хаасан юм ил болж чадчих шүү дээ. Тэр угаасаа тэгээд бүх юм ил болсон Монгол удахгүй хөгжих байх л та. Тэгээ одоо энэ улсыг бол одоо хөгжүүлж байгаа улсуудын гадаад байгаа монголчууд ч дээ. Тэг. Яг үнэ. Тэгээд одоо энэ улсын төсвийн хэдэн хувийг нь одоо юу гэдгийг татвар төлөгчнөр гүйцэтгэдэг. За тэгээд гаднаас орж ирж байгаа одоо энэ валютын мөнгөний урсгал одоо хэдэн тоогоор байгаа бэлээ. Гадаад амьдарч байгаа улсууд арга ирэлгөө хичнээн төгрөг явуулж байгаа билээ. Энэ бол зүгээр л монголчууд хувь хүмүүс тэгэл Монголоо хөгжүүлж байгаа. Тэрнээс одоо нэг айхтар төр засаг масаг хөгжүүлээд байгаа юм бол байхгүй. Би бол тэгж л боддог. За одоо нэг төсвийн байгууллагууд ч төр засаг масагтайгаа харьяалагдаа тэгээд тэтгэл явж байгаа сувын хэвшлүүд тийм ээ. Хов хүмүүс одоо арга ирхнээс нь гадаад амьдарч байгаа хүмүүс л одоо тэр хилэн байлуудыг Монгол руу оруулж байна. Тийм үстэй. Энэ тийм л байгаа шүү дээ. Тэг. Одоо хэдэн хүмүүс одоо би ер нь бол 3 сая 200 гэж боддгоо шүү дээ. Ер нь дэлхийд даяар байгаа одоо юу гэдгийг оронд байгаа монголчуудыг ингээд цоглуулах юм бол энэ нь одоо баг 3 сая 700 хүрсэн баха. Тэг ер нь хөрнө. Нөгөө Монгол иргэжлээс хатгалзаад одоо ч Франц иргэн болох ч юм те. Германы иргэн болох юм. Тийм хүмүүс маш их байгаа л да. Тэг. Тэгээ би бас бодоод байгаа. Тэгээд юу яа хоёлаа бас нэг сэтгэлдээ бас түлхүү явуулахгүй болохгүй нэ. Хоёлааг одоо ер нь баг 400 гаруй хүн үзчихэж шүү.
400-аад хүн сая үзчихсэн юм шүү. Тэгээ ингэнэ. Манайг нь бас жоохон доош нь чихээд байна. Хөтлөгч мундаг залууч зочин сонирхолтой яриа хийхээр хүн bay шүү л гэж байна. Таст цэцэг гинэ. Италийн нөхцөл байдлыг бид сонсомоор байна шүү л гэн. Сая ямар ч үсэн ярьцаа. Баттогтох хайдуу орж үзэж байгаа юм байна. Уян баяр дэлгэрмаа дэгийг татж оруулж ирсэн байна. За гигэн энэ байнга орж ирдэг бас хүн байна. Гадаадад хэцүү байгаа монголчуудаа авчирмаар байх юм даа л гэж байна. Хэний манай уул бид нар бас энийг чинь л бодоол тэгэл ийм зүм хийгээд байгаа юм. Тэгээд ямар ч байсан ингээ гэж бодсон. Бүр байдал дэндүү хурцтаад ирэх юм бол би энэ Sedev телевизийнхний одоо юу гэдэг найруулагч одоо сурвалжлагч зураглаач энтрийн дагуулж яваад одоо би тэр нөгөө нэг та нарын асуух гээд байгаа асуултыг тэр засгийн газар ордон дотор байгаа улсуудаас очиж асууя л гэж бодоод байгаа. Яа тийм надад ямар гарцтай юм биш. За дорж дэги гэж хүн байна. Италид нөхцөл байдал их хэцүү байсан. Одоо намжиж байна уу л гэж байна. Ерөнхийдөө гайгүй намжиж байгаа гэдэг нь өөрөө корона дууссан гэсэн үг биш үү? Зөвхөн энэ чинь өвчтөн хүмүүс нь ядгараад энэ бүрүүгээ явах нь яваад шат их чатыг бүтэн оролцоо явах нь яваад тэгээд ер нь хүмүүс нь гэртээ одоо өөрсдөө карантин чатсан тэгээд хамгаалж үлдсэн байх нь эсвэл дархлаа сайтай үн залуучууд нь үлдсэн байх нь ийм л асуудал. Энэ зүгээр нь корона дууссан, корона багассан гэсэн асуудал биш. Тэгээд ер нь энэ вирус бол Италиг бас нүд галтар болгосон шүү дээ. Би ч одоо телевиз байн харна. Сүүлдээ харахаар шимширч байгаа юм чи яах юм. Тэгээд нөгөө Итали найзтайгаа видео колл ингээд ярилцсан. Тэгвэл бүр ингээд ярихдаа чинь өмөлцөөл ингээд чичрээл айгүй хэцүү байж байгаа юм шиг. Тэр сайхан хоолой чичрээд. Хэцүү. Тэгээд видео яачих нь жоохон өвчгөн замтай юм ингээд. Энэ хэцүү шүү. Ямар олиг багтай тийм үстэй. Танихгүй ч юм бол нэг настаа ингээд болно. Зүгээр байж байгаа тийм үстэй хятад атсан хогийн хүмүүсээс болоод дэлхийд баяраас үлдчихэж байна. Тэгээд одоо Европ байгаа та нар жоох хэцүү юм да. Аз царайт болохоор өтөө байхгүй өгч гайгүй. Тэр нь гайгүй байна уу? Зарим нэг одоо Европ байгаа улсууд бол жоох хэцүү л байх шиг үлээ. Тэгэл хол бай, мол бай өөр юу яасан гэлээ дэлгүүрт орохгүй гингүүт нь дэлгүүр л оруулахгүй байх ч гэлөө нэг янз янзын болоод лээ. Тэр Америкт гэсэн. Гэхдээ ерөнхийдөө манай дүү хоёр гэсэн ихч хоёр лөө Францад яг манайгаар байгаа ш нэг. Тэрний метрон суугаа гэсэн чинь бүгд ингээд хамраамаа дараал ажиллаа гэсэн. Тэглээд яах вэ? Тийм хомоопа сэтгэх мото тэр хүмүүсийн л асуудал. Тэгээ үнэхээр одоо шинэ олон гадаад улсууд жоо шоудлох хийлгээд байна шүү дээ. Би Монгол ерөөсөө одоо бол нэг ч корона байхгүй. Би хужаа биш гэдгээ сайхан хэлтэй устгах юм байна шүү дээ. Англиар л ярьж. Энэ ч бодлоо. Юм уу гэхдээ цаагаад сайхан хөтлөгөө илээ шүү. Урчтрын дэлгүүр орсч сонь сонь хараад нэг өнгө залуу хитээгээд ирсэн. Өөдөөс бүр ингэж очиж байгаа ярьж байгаа шүү дээ. Яг тэгэл яа. Яах ч зүгээр. Би болохоор тэгж бодоод байгаа шүү дээ. Яг гадаад байсан бол очиод та би за яг Монголда царай муутай байж болно л да. Гэхдээ би арайч хятаднаас арай дээр царайтай байлгүй л гэж бодоод байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд чи миний царай руу ардаа би хятад шиг харагдаж байна уу л гэж хэлмээр байгаа. Айгу зөвүүн бүр. Чөөг хятад шиг харагдахгүй байна. Тэ харин би бол тэгж л хэлмээр байгаа. Чи намайг хардаа би яг хятадун шиг харагдаад байна уу гэж би яг бүр хэлмээр санагдаад байт. Яг тэгээд чи ойлгосон. Энэ хятад биш юм байна гэж ойлгож шүү дээ. Тий. Тэгээ уурлаа штэ нөгөөдөл чинь. Тэгээ зодтолдох нь уу яах нь те. Тэснийг зодолж чадахгүй штэ. Манайхан бол шал өөр штэ. Манай чи яаж хийж байгаа л бараал гарна штэ те. Дийлэхгүй дэ гол нь ямар ч хэлсэн тухайн нөхцөл өөрийгөө авч харагдчих ч л гоё.
Энэ талд цэцэг гэсэн эмэгтэйгийнхаа одоо бас юуг уншия, сэтгэлээ уншия. Ер нь Монголд байгаа бид гаднаас өвчин импортлоод баймааргүй байгаа шүү л гэж байна. За нөгөө нэг эсвэрний хийс үг байна да. Авсан номын дарга. Тэ. Тэгж хэлж болохгүй найз. Тэ. Тэгээ ийм хөтөлбөртэй гол шүү. Хүний газар өвчин таны ах トゥ учин байж байгаа өвчин тусаад өөд болчихвол яах вэ? Монгол улсын эмнэлэг нь эрүүл мэндийн байгууллага тэгж сайн эмчлээд эдгээгээд хамгаалж чадж байхад энэ нөхцөл байдлаа ашиглаад нэг ч гэсэн эрүүл Монгол хүнээ авраад энд үлдээ гэсэн та тэгээд бодоход таны бодол өөрчлөгдөн шүү дээ. Тэ. Тэгээ бас ерөнхийдөө биш дээ. Монголд ороод ирэх хэцүү. Одоо Улаанбаатар хотч өвдөн цагаар сая 700 мянган хүн амьд гэж шүү дээ. Тэгэхээр хэцүүлтэй. Тэгэхээр наадах чи би ингэж бодоод байд юм аа нэг жоохон хамаатан садан цөөтэй эсвэл ганц нэгээр амьдраад нэг юм жожиг хүмүүсэл нэг иймэрхүү юмс бичээд байгаа байх гэж бодож байгаа. Урд урдныхаа би бас лайв дээр бас хэлсэн. Ерөнхийдөө бити тэгж хэлээч. Одоо эмзэг байгаа сэдвээр бити та нар ингэж оролдоод байлдаа л гэж хэлмээр байгаа. Тэгэл нэг нохооны зурагнаас араас юм уу эсвэл төрийн далбай төрийн сүлдний араас л нэг юм хин мэддэхгүй нэг хүн гэл юм зам бичээд ер нь жоохон дэмэл асуудал юм байгаа юм л да. Би болохоор ингэж боддیں۔ Одоо нэг манайхан ч нэг монголчууд цөөхөн тэгээ ямар ч үсэн энэ татахтаа энэ нэг дээгүр байгаа сайд дарга нарын ч юм уу эсвэл одоо тэгэл засгийн газарт байгаа улсуудын л хүмүүс татагдаад ирээд байлээ л дээ. Ерөнхийдөө монголчууд ч жоохон болохоор тэр мэдээллийг ч мөрс амар асар хурднаар хэлж байгаа байхгүй. Тэгээд дэлхийд даяар байгаа одоо юу гэдэг нь яг тулгамдсан гэрлэг очих асуудалтай энэ хүмүүсийг яагаад татахгүй байгаа юм бэ гэл тэрийг л бүр гайхаад байгаа. Тэгээ одоо манай Монгол шиг одоо ийм цөөхөн хүн амтай газар байж ч авиа компаниуд нь амар ихтэй. Хэдэн компани байна? Өчнөө компани, өчнөө онгоцоо. Тэгээд зүгээр нэг авчиж яах юм бэ? Тэ. Одоо шинэ Солонгост байгаа монголчууд бол маш их тэгсэндээ энд яаж иж байгаа цаана гарчаад Монголд минь одоо ямарсан корона орчихгүй байхын тулд бид нэр юмааргүй байна гэсэн одоо улсаас л тийм нэг явсан. Тэгээ үнэхээр аргаа барсан үнэхээр байж чадахгүй болвол тэр бисэг хүмүүс л явъя гэж байгаа шүү дээ. Жишээ нь би бол явъя гэхгүй л байгаа шүү дээ. Тэр шигээр тав хүн зүгээр бод. Үнэхээр боломжтой байгаад олцоо байх юм бол тэр мэдээж Монголдо очиж корона авч очихгүйгүй байна нэгд. Дээрээс нь тэр онгоцны бүхэн дотор 200 хэдэн нэг зааланд ингээд суун гэхээр очих чинь бас л юм осолтой эсэлтэй асуудал шүү дээ. Нэг зааланд нэг корона огтл дамжаад ингээд халтчихна. Тэгэхээр өнөөдөр сайндаа л өөр юм очие гэж бодог. Одоо тийм хүсэл гаргаагүй л байгаа шүү дээ манайхаа. Тэгээ ирийг гэж байгаа хүмүүсээ тэгээд Монголын төр засгнаас авч байна, мундаг байна. Бас тодорхой хэмжээгээр тийм ээ. Нэг дор ингээд бүгднийг ингээд авч чадахгүй шүү дээ мэдээж. Монголч нөгөө нэг ирүүл мэндийн байгууллага хэдэн ортой тэгээд тусгаарлах байр хэдэн ор байна. Тэр юугаа харахгүй бол юм гудам дахиад гэвтүүлдэг шүү дээ тийм. Тэгээ энэ бол танаас төр засгийн хийж байгаа онцгой байдлын яам эрүүл мэндийн байгууллагаас маш зөв шийдвэртэй алхам хийгээд байгаа энийг дэмжиж байгаа. За хоёулаа сэтгэлдүүдээ бас хүйс бас асуусан байгаа асуултууд байгаа. Тэгэхдээ эмнэлгийнхэн маань сайн хянаж байгаа болохоор бас сэтгэл тайван байгаа шүү л гэж байна. Эмнэлгийнхэн хүүхэн маань. За нэг солонгос ханцтай нэг левтэн дотор зураг даруулсан байртай профайлтай танаа хүн үгүй юу? Хай гэсэн байна. Солонгос ханцтай шүү. Алтансүх гэсэн байна. Манай багш нар гэж байна. Би ч нэг бас нэг юм худалдаа баруун Европын готлуудыг Монгол руу нэг хурдан оруулдаг тийм худалдааны пэйж байхгүй. Манай багш нар гэж байна. Би өөрийн солон бахаад. Би сая нэг
Үгүй биш энэ юу солонгос санстай өнөх шүү. Би сая нэг Versace гутал чамаас авсан юм болов уу? Яасан юм бол? Гүү юу. Би нэг захиалал манай аавгаа сая нэг юугаар юу лээ төрсөн өдөр үгүй биш цэргийн баяраар өгөөдсөн. Чамаас авсан юм шүү дээ. Биш. Би Versace-гийн эмгтэй юм зарсан. Эрэгтэй зараагүй. За. Би нэг эрэгтэй нэг сүүлийн гутал авсан. Тэгээд чамаас авсан юм шиг згээл. Нөгөө нэг тал цэцэг маань дахиад утсан маань. Зочин маань сайн сонирхолтой яриа хийхээр ах байна шүү л гэж байна. За нөгөө солонгос санстай хүүхэн чинь хайраа гэсэн байна. Хайраа. Өгшөө. Одоо наа чи ихнэр чи байхгүйгээ өстэй. Эхнэр энэ төлөөр галтгонд хоол хийж байна. За. Би нөгөө Францд байгаа юм бодсон шүү дээ. Уушлаараа хараа. Улсаад байгаа. За. Дараагийнх нь Баттогтох хайдав. Гэгэн мундаг бүсгүй юм аа л гин. За ингээд манайха чинь хоорондоо ингээд яриа явчтай айгүй хэцүү. Найз хацгаа. Нөгөө солонгос санстай хүүхэн чинь Алтансүхийн улаан фэн байна. Өгшөөл гэсэн байна. За. Эмэгтэй хүн байсан шүү. Наач үүрийн цуглан гэдгийг Монгол фэйсбүүк. Тэр нэг солонгост ажиллаж амьдэрдэг. Бидний үеийн баха ойрлоо. Тэгээ манай гагч ухбай. Одоо нөгөө миний дахиад бичсэн байна өгшөө. Алтансүхийн улаан фэн чинь байна. Тэгээд дахиад бичсэн байна шүү өгшөө. Үүрийн цуглан байна. Улаан фэн цуглаад гэж. Тий. Хоёулаа дамжиглаад ах шүү. Энэ дамдан дорж төр болдоо гэдэг. Худалдаа ажилтнуудын танхимын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнагсанд баяр хүргэе Алтансүхэ гэж байна. Тийм байхгүй шүү. Бас л дамжиглаж байна да. Танаа найзлаа юм шиг байна. За. Алтансүхэ би улаан фэн чинь байна. Кореогоос холбогдож байна л гэж нөгөө хүүхэн чинь. Тэ өөрийн цол. Тийм л. За цагаан ямка гэж байна. За нэг төрөл сүлттэй юм байна. Казахстанаас нэг ч удаа иргэдээ авсангүй аавна гэж ярихчгүй л байгаа шүү. 2 сар болж байна. Оросоос л оюутнуудаа иргэдээ 2-3 удаа татлаа. Яагаад ингэж ялгуурлаж хандаад байдаг юм болоо? Ядахта ганц удаа болоо татмаар юм а. Жижиг онгоцоорч автобусаарч авах боломжтой байгаад байхад тэр тухай огт ярихгүй юм а. Улсын онцгой комисс 1000 хүн гацаад байна штэ л гэж байна. Тэ. Казахстан 1000 байгаа юм байна. За харин тийм үү. Оросч бол 100000 байгаа гэсэн штэ. Аюултай. Тэ. Казахстан миний нэг 2 танд хуураад дуу бол ямарсан байгаа Монголоос ирсэн. Байр хэлсэн байж байгаа. Казахстан хэцүү орох газаргүй болоод байна. Айгүй хэцүү. Тэгээ дүүл би холбоотой гэх байранд нь очиж байгаа амсчгүй яваа. Ирүүл тийм шүү дээ. Тийм шүү дээ. За сүхүү ахтайгаа холбогдоорой. Надад чи. За нөгөө түрүүний солонгос санстай хүн чинь солонгос элчин 2 сар боллоо шүү хаагаад гэж байна. Харин манад хэлсэн 89 удаа залгахад 88-д аваагүй ирнэ 89 дэх нь авсан л гэж байгаа юм. Ганцхан хүн тэгж залгасан шүү дээ. Тэгэхээр чинь одоо өчнөө олон хүн залгаж байгаа шүү дээ. Тэ? Энэ ямар том хүн суртал вэ? Гэхдээ мэдгүй ойлгохгүй байгаа. Баттогтох. Тэ? Хүний газар ажиллаж амьдарч байгаа монголчуудыг хайрлж хамгаалах. Эрхийн хамгаалахгүй. Тэ. Ийм байх ёстой. Тэгэхэд чинь л ингээл балаараад байгаа байхгүй. Би аль ч элчин сайдын яамнуудыг бүгдийг нь хэлж байгаа шүү. За хилээ нэгэч л гэсэн байна. Хүмүүсээ аваач гэсэн байна. Тэгж болохгүй хаа. Инхээ хамглан гэр орныхны гадаадаас авчирмаар л байна даа л гэж байна. Яг үн байдгийг ярьж байна шүү л гэж байна.
Тийм шүү дээ. Баярлалаа. Тэ. Буйна Бямсуран яг үннийг ярьж шүү л гэж байна. Батбаатар хайд авчрах хүн мөн ч их байдаа л гэж байна. За Дэмбэрэл самбуу Инхбаатар тэр азтан болсон хүн юм уу даа л гэж байна. Тэгэд хилээ хурдан нэгэчээл гэдэг байна. За хулан золж Сая азтан болсон хүн юм уу гэсэн чинь хэн гэсэн бэ? Дэмбэрэл самбуу Инхбаатар гинэ. Дөнгөс би өглөө эдгээр цагаар өглөө худалдааныхаа пэйж дээр асан тодруулаад 3 асан тодруулсан. За. Солонгосоос нэг хүн 2 асан болоод 2 удаа сүүлийн 2 тийм. За. Тэгээд яаж тэр хүний хөрсөн өдөр нь байдаас. Ваа, гоё юм бэ. Хөрсөн өдрөөр 2 удаа асан болсон шүү дээ. Солонгосоос тэр орж зүүж байгаа юм болов. Тийм шиг үсэ. Би азтан болсон хүн байна л гэж байна. За. Баяр хүргэе. За. Уяа Бямсуран гэсэн байна уу? За Дэмбэр самбуу Инхбаатар гэсэн байна. Тэгвэл биш байна да. За. Тэр азтан болсон хүн юм уу гэд өөрөө биш юм шиг байна өө хөшөө. Гаднаас хүмүүсээ авчрах нь зүгээр үү гэд хулан зол жаргалд гисэн байна. Чимба ийм телевиз байдаг юм уу л гэж байна. Энэ одоо өөрөө бичээд байгаадаа итгэхгүй байгаа юм болов? Ийм телевиз байдаг. Зүудэлж явж байна. Тэ. Дөрвөн зам дээр Джем Плаза гэдэг дээр одоо 15 давхартны ийм телевиз байдаг юм шүү. За, од суран оожо. Хай сайн санал авдаг хар машины талаар яриа анд гинэ үү? Тэгээ наач манай найз Испанд амьдтэй эхнэр хүүхдүүдтэйгээ. Тийм үү. Дэмбэр самбуу дахиад Инхбаатар тэгж байна. Юу хийж байна вэ л гэж байна. Чиний таньдаг л хүн болтой юм баа хөш. Гэртэл байна дөө. Оюун чимгийн Бямсуран. Одоо нэг ямар Бямсуран гэнэ? Оюун чимгийн Бямсуран намайг муулаад юм ярьчихээ хөш. Жүжигчин хүн гэхэд буруу бодолтой байдгийм байна. Аль болох хүмүүст сөрөг биш эрэг бодол түгээх хэрэгтэй штэ гэсэн байна. Тэгэл эн чинь миний хувь хүний бодол штэ. Эн чинь тэнд одоо нэг жүжигчин найруулагч шамаа байхгүй штэ. Би зүгээр хувь хүнээрээ л энд сууж байгаа штэ тий. Бити тэгэрээ наа. Яг тэгээд олонтоо ингэж чи ингэж комментиг харж ингэж уншиж ингэж ярилцчих л одоо зөв буруу шийдвэр гэдгийг олон дундаас шийдэж байгаа юм л та. Зарим хүмүүс ч одоо лайвыг үзээд хахад сүү ингэдэм билээ хөшөө. Тэнгүүд өөрөг нь муулсан ч юм уу эсвэл нэг муухай сөрөг коммент явж байгаа гут нь шууд алгасаад дараагийнх нь уншаа авчтай юм лээ. Би болохоор өстой бүгднийг нь уншиж байгаа шүү. Миний өгшнээр 3 азтан тодруулаад юу өгсөн? Нэг юм Итали гутал. Нэг удирдлагын чанартай одоо Балерина Баттогтох цаг үйл байдаг байхгүй. Тийм 3 гутал 3 азтан өгсөн. За. Манда нэг 90% хямдралтай явуулахгүй байгаа гутал. Болно ш төгшөө. Эрэхтэй бодлоо ш. Хамгийн чам таалагдах бас мэдгүй. Итали гутал мөртлөө хүн болгон таалагдгүй шүү бас байхгүй шүү дээ. За. Хоёулаа энэ сэтгэлдлүүдэд дуусгачаал ерөнхийдөө юугаа өндөрлөе дөө. Өндөө уучлаа. За. Окей. За. Сайн уу бие бодорой гэж чамайг өгшөө сүхвэ. Баярлалаа. Цэцэг маа. Баттогтох маа байнга орж ирдэг бүсгүй байгаа. Гэр бүлтэй үр хүүхдүүдээ сайн хамгаалаарай л гэж байна.
За хамгаалж байгаа чадах чинээрээ хичээж байгаа. Дэмбэр самбуу Инхбаатар маань дахиад орж иж байна. Хиний гэр бүлтэй юу гээд байна вэ гинэ. Харамлсан байна чамайг. Оо за. За ингээл манайхан чинь хоорондоо ингээл гой юм яриад явчихдээ шүү дээ. Инхээ Монгол маань жинхэнэ монголоор бахархдаг мундаг залуу ах маань шүү. Ийм залуучууд Монголдоо ирж ихийг хийж бүтээгээсэй л гэж байна. Баярлаа. Хичээнэ. Онцөрөн оожо түрүүний нөгөө хүн би бэлдэр Чайнагаас шал өөртөө маниусан нэгнэ. Зөв штэ. Бид хоёрын дөрөвний нөгөө ярианд нөгөө нэгдсэн мэт л өгшөө. За. Так. Хай гэд маа нэг найз орж ирсэн. Нөгөө нэг солонгостойгоо нөгөө над мэдээлэл өгдөг зулаа маань орж ирсэн байна. За тэгээ нөгөө нэг бас нэг Япон ханз юм уу, Солонгос ханз юм уу нэг хүн орж ирсэн байх шүү хөө. Алтансүх маш зөв бодолтой юм аа л гэж байна. Баярлаа. За манай Балдан генерал маань байнга орж ирд юм дөө нэг бүрэгдийн зурагтай залуу бай. Зочноо түлхүүр яриулмаар байх юм аа л гэж байна. Үгүй яа би нөгөө нэг комментиг уншихгүй бол эндээс одоо бас нөгөө нэг найруулагч чинь эндээс наваа загнаад штэ бас. За дамданд төр болдоо гэж байна. Тэ Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын тэргүүний ажилтан тэмдгээр шагнасан байна. Баяр хүргээд өгөөрэй гэж байна. Чамд шагнал хүрсэн байна гэдэг штэ. Шагнал хүрсэн байна гэж байна. За Алтансүх гээд доор нь дахиад дамжуулаад баяр хүргээд өгөөрэй гэж байна. Чамд тийм шагнал өгсөн байна гэж албан ёсоор хэлээд штэ энэ хүмүүс. Гигэн зочны яриа их сонирхолтой байна л гэж байна. За Ц цолмон хай гэсэн байна. Гигэн намаа гэсэн. Ёо. Одоо нэг Итали найз надад ирж байгаа. Тэгээд тарих ажиллагаа. За. Тэгээд монголчуудаа хүний газар ажиллаж амжиж байгаа тийм ээ. Монголчуудаа эрүүлэхийг хүсье. Монгол түмэндээ аз жаргалыг хүсье. За тэгээд цаашдаа нэг зорилготой нэг чиглэлтэй мундаг байгаарай. Зөвлөдөө. За. Тэ. Яасан нөгөө дараагийн ажлын хүмүүс ирсэн байна уу шүү? Би гүүг нөгөө агуулх руугаа дэлгүүр л өгөөл явж байгаа. За. Өгшин чи бас сая нөгөө нэг коронавитой холбоотойгоор энэний өмнө бас нэг лайв хийсэн байх уу? Тэгээд зүгээр нөгөө монголчууд маань бас жоохон ажилгүй байна, орлогогүй байна. Тэгээд зарим нэг нь 2-3 сараар одоо ажиллаа хийхгүй, мөнгө төгрөгч байхгүй, ингээ гэртээ байгаад хүүхдүүдэд цэцэрлэг сургуульдаа бас явахгүй байгаад байна. Тэнгүүт ар гэрийн амьдрал жоохон хэцүүдэд байна л та. Тэгэхээр өгшин бас тэрэнд нь бас тус тэмэр болох үүднээс тэгээд зарим нэг намайг юм зөв ярьж л ах шиг л энэ над тамаагүй. Ямар ч үсэн тэгэл нэг ч гэсэн монгол хүндээ буян болоо гэдэг утгаар нэг гадуур явж байгаад нэг машины одоо зардаг гарууд дээр очиж байгаад бас юу яасаа хамгийн амтхан машиныг хайж байгаад олсон. Тэгээ би нэг пүрүүс 20 морь гэхгүйгээр 30 дээр байлгүй гэж бодоод 30 хайж байгаад арай амтхан 30 олоод тэгээд 2-3 дүүнэртэйгээ нийлж байгаад цуг лайв энтер хийгээ. За. Тэ. Энэ Баттогтох андаа чиний хийж байгаа ажил үйлсэд өндөрөөс өндөр амжилт хүсье. Мундаг бай шүү. Тэгээд бас ард иргэдийнхаа дуу болоод ингээд тийм ээ. Ингээ явж байгаад бас баяртай бай шүү. За. Амжилт хүсье. Тэгээ ямар ч үсэн нэг хүнд 30 машин өгцөн ямар ч үсэн дорн говьд амьдардаг, сайн шандад амьдардаг
нэг ястай яг машингүй ихч таарсан 20,000 төгрөгөөр пүрүүс 30 машин хоцсон байгаад байгаа. Сайн нөгөө Италиар залгаад энэ улс руу ч залгачаар дуу байхгүй шүү дээ. Чиний яриад амар Тэг. Тэ. За өшөө. Одоо ингээд бит хоёр нэг бол 30-аас 30-аас одоо юу гэдэг нэг цагийн хооронд ер нь лайв хийх бодолтой байсан. Ямар ч үсэн нэг цаг болсон байна өшөө. Тэ. Тэгээ ямар ч үсэн Италид байгаа монголчуудынхаа дуу хоолой болж бидэрт бас мэдээлэл өргөсөнд их баярлалаа өшөө. Тэ. За бид нар ч гэсэн бас дараагийнхаа ажлыг бодох гээд энэ дараа нь бас нэг үргэлжлүүлээд бас нэг шууд нэвтрүүлэгтэй байгаад байгаа юм байна. Энэ телевизэн хамт олон маань. Тий. За тэгээд ямар ч байсан манай сүхбэ маань эргээд хоёлаа яах мессенжерээр холбогдно. Зарим нэгэн улсуудынхаа сэтгэлдлийг ерөөсө сонсоогүй байж байгаа шүү. Тий. Тийм болохоор тий манай сүхбэ маань ойлгоорой. Одоо хоёулагийн нэвтрүүлэг бас өндөр төгсөн байна. Сэтгэлүүдийг сайн харж иж бас анализ хийх хэрэгтэй л тааш тий. Тэгээ одоо энэ олон хүмүүс чинь нөгөө нэг энэ сэтгэлийг уншихгүй болохоор уурлаад байдсан юм л да. Тэгээд миний ярьсан юмыг уншихгүй байна гэдэг эдгийн. За ямар ч байсан би нэг 10 хэдэн байгаа хүмүүсийг бүгднгийнх нь сэтгэлийг нь уншаад дуусчихөө нэг хэдхэн байж байна. За сара ванчинд орж игнэ. Эрсдэл тээж явах хүсэлгүй байгаа. Уг нь 6 сарын 24-нд Монгол явах билетээ авцсан байсан буцаахаар болж байгаа шүү гэж байна. Очоод 21 хоног карантинлэгдэж бөө мөнгө үрж ах トゥ хамаатан садна эрсдэлд оруулмааргүй л байна шүү. Унграас үзэж байна та хоёрын нэвтрүүлгийг гэж байна. За одсорон оожо маань Ааги сонгуулийн хар машины талаар яриарай л гэж байна. За инхээ амгалан энэ од суран оожо гэдэг чинь танаа найз юм шиг байна. Чиний мэддэг юмны чинь талаар л ярьлгээд ах шиг байна. За хамаг сайхан залуучууд минь гадагшаа гарчжээ дэл гэж байна. За Эма жамсран Алтансүх мундаг залуу шүү л гэж байна. Мөнх соёл цэнд аюуш амжилт хүсье. Маск сайн зүгээрээ гацаад байна шүү л гэж байна. Аргагүй бит хоёрох чинь телевизээр дамжуулж байгаа болохоор энгийн хоёр хүн хоорондоо ярьж байгаа биш. Рүүтрээр бас дамжиж байгаа шүү. За сайн уу туул гинэ. Нэг юм зүрхний юм зурагтай хүн байна. За сайн уу Алтай адууны хоол хийж байгаа мүү? Улаанаад мэндэ дэмжигч байна уу л гэж байна. За дайр сүрэн алтан. Тийм байна. Адууны тийм байна. Мундаг дүүд амжилт хүсье гэсэн байна чамд. Баярлаа. За Балдан генерал маань зочноо төлхөө яриулмаар байна л гэж байна. За би сэтгэл уншиж байгаа шүү. Би нэг юм яриад байгаа юм байхгүй шүү. Нандан цэцэг маань Японд хүмүүс аваач л гэж байна. Балдан генерал. За бас түрүүнийхээ үгийг давтсан байна гэдэг шиг. За Итали бие бодорой гэсэн байна. За баярлуу бодмоо. Мөнх соёл цэнд аюуш. Миний хүү бэр хоёр маань Унгар улсад ажиллаж амьдардаг. Та нар минь эрүүлэх байгаарай л гэсэн байна. За. Тэгээ Унгарын элчин бол бус элчин гэж байна. Өөрөөр хэлбэл усны чөлөөт яваа. Элчин гэж байна. Элчин за гигэ маань одоо бас бачуурсан байна. Комменто болоо Италид байгаа хүмүүсийн талаар сонсё л гэж байна. Сэнди Мерлин гэдэг энэ юу штэ
Италид байдаг хүн л юм шиг байна. Thank you very much гэсэн байна. Англиар хэлсэн байна шүү. Итали хүн л юм шиг байна. Сара ванчинд орж Алтансүхтэй Унгарт элчин сайдын яамд таалдаж билээ. Хуучин бүх ах ирсэн үед ирэх ах биелүүлдэ. Ах нь сумгаа болцсон л гэж байна. Унгар элчин сайдын яам дээр чиний таньдаг л хүн юм шиг байна шүү. Тийм байна. За, Сэнди Мерлин good luck гэсэн байна шүү дахиад. Баярлалаа. Хамглан Итали бараа Монгол руу явуулж зардаг юм уу л гэж байна. Тийм ээ. Италич бас баян нөл брэнд шүү дээ л гэж байна. За, гутал зардаг юм уу хөө гэж байна. Тийм ээ. Ямар хаягаар орж захиалах вэ л гэж байна. Инхэн хамглан. Би танаа телевизийн доор линкэн дээр юу гэж тавьчих вэ? Тэг хаягаа тавьчих. Тэ. За, дорж дээг Италиас гутлаа Монголдо нийлүүлж нөгөө юу Алтансүхийнхаа сайтаас нь дахиад захиалбал ирэх үү Монголд их чанартай гутал ирдэг шүү л гэж байна. За. Том сайн уу тоогийн гисэн байна. Энэ маа найзл юм шиг. Европоос олж шүүгээд туул гэсэн байна. Огийн ууга хаа гисэн байна. Туул маань хаа сайхан өмших юм аа гэхэл. За би сайхан уншсан. За. Хоёулаа нэвтрүүлгээ өндөрлүүлээ дөө өгшөө. За тэгээд Итали ардын дуу Осоломиогоор өндөрлүүлэх өгшөө. Осоломиогоор өндөрлүүлэх өгөө. Итали ардын дуу. Эсвэл Санта Лучиа дуу юм уу? За тэгээ урьж оролцуулсан Баттогтох чамд баярлалаа өгшөө. За. Цаашдаа бас тийм ээ улс улсын сонио арчин тэгээд монголчуудын бодлоо ингэ гоё юм хийж байгаад баярлж явж шүү. За зүгээрээ хөө. Одоо би хувь хүнийхээ үднээс л ийм хийж байгаа. Тэгээ одоо ямар ч хэлсэн тэгээ зөвтөөч буруудаач хамаагүй тэгэл тэр улсууд намайг шүүмжлэн л үз. Тэгээ одоо хамаагүй. Тэгээ ямар ч хэлсэн би нэвтрүүлгээ хийдгээрээ болно. За монголчуудаа хандаад одоо нөгөө үгч байгаа үнэ нөгөө үгийн сонс гэдэг шиг одоо нэвтрүүлэг өндөрлж гэнэ өгшөө. Сүүлийнхаа үгийг монголчуудаа нэг хэлээд хоёлаа нэвтрүүлгээ өндөрлүүлээ өгш. За тэгээ. За өнөөдөр ялтын баярын мэндийг бас дахиад хүргэчих үзэж байгаа хүмүүстээ. Дээрээс нь манай монголчууд бүх юм дээр бүх цаг үед ялсаар байх болно. Тийм ээ. Тэгээ бүгд нь эрүүл мэндийг хүсье. Аз жаргал амжилтын дээдийг хүсье ёо. За Италиас өнөөдөр холбогдсон сүхөөдөө их баярлалаа өгш. За баяртай. За чао. Чао. За тэгээ өнөөдрийнхөө нэвтрүүлгийг одоо ингээд үүгээр өндөрлөё хэдүүлээ. За тэгээд дараагийн цаг мөчтэй иргэн уулзлаа. Түр баяртай. Тэгээд маа нэвтрүүлэгтээ цуг байсан бүх хүмүүстээ их баярлалаа. Тэгээ бид нар ерөнхийдөө дэлхийд даяар тархсан монголчуудынхаа дуу хоолойг сонсгоё гэдэг утгаар нь энэ нэвтрүүлгийг хийж байгаа юм шүү. Тэгээ та нар минь ойлгоорой. За тэгээд өөр та дэлхийн хаач байж болно. Тэгээ маа телевизтэй, маа сувгтай энэ нэвтрүүлэгтэй бас холбогдож болно. Таны үе таалга бас нээлттэй байгаа шүү. За баяртай. Дэлхийн өнцөг булан бус байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан. Улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг алуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно.
Sedev хийгээд онцлог сэдв. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан. Улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг алуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь, үзэл бодлоо илэрхийлэх болно. Sedev хийгээд онцлог сэдв.